자, 잠을 잠을 드시대. 뱀뱀뱀. 야, 이야. Өнөөдрийн хоёр зочин маань хөрөлцөлтэй гол тоо сонсон байж. Аль нэг үе одоо продакшны аль нэг үе төрийн бус байгуулгын тусын дарга нар. Одоо яг аль нэг үе яг ерөнхий юм яг одоо тусын нэтэр л яг хоцон эзэмж яг тийм тэнцвэл явдаг гэдэг. Нөгөө үед бол яг одоо яг бүтээр яг ерөнхийдөө 40 үлдсэн 20-ыг манайд яг жиргэж байгаа. Нөгөө үед бол яг энийг яаж дарыг хилчмээгүй зүгээр ер нь бол тийм дуусахд ирчихэж байгаа л гэдэг. Тэр хилч байгаа бол тийм. Одоо тэр их хэн байна хаа? Одоо юм баг. Гэхдээ одоо тэгээ найрчс манай тулгаах байна. За тэгээ цомо гамба Инхоер, Манла, Батушка, Сүрүл, Эрхмээ, Уугна, Бараа. Бараа гэдэг одоо бидний үеийн бүгд л байна. Тэгээд нөгөө бид нар чинь нөгөө төр уулзахаар зүгээр гоё ингээ те ямар ч хов ярихгүй. Хин нэгнийхээ уран бүтээлийг шүүмжлэхгүй, онц төр ярихгүй зүгээр сайхан хэдвэл манай мандалшин сайхан мах захаа шараад те яг нэг ганц хоёр гат юм дэргэлээ штэ. Тэгээд зүгээр маацдаг. Тэгээд айлын сунгаа явдаг байхгүй. Тэгээд бид нар тэр өмнөгөө морь тайлбарлагаар яриад тэгвэл яадаг вэ гэгүй зөө. Барины цумхад дүнгийн жиргээл гамбатрын галтсан шага мөнх эрдэнэ инх баяр цолон баяр гэсэн хүмүүс зүгээр ингээд ихний тавд гараад гараа сайтай гараа сайтай наживаа тасарчин тэгэл тасраад тавхичин зөө тэгэл ингээд тавхичин гол дүнгийн барины сунгаа юу ягараад цумхад дүнгийн жиргээ суудаг морь гэж байгаа эргэл сувдын бат тулах суудчин шүү ямар ч алиагүй тэр тэр чигээр суусаар авгаал тэр өдөр дуусна тэгэнгүүт уулын хурдан морь гоххой тэр морь зөв гарангуудаа бид нар ийшээ тавхиж байгаа тэр чинь шууд зүүн чишээ тавхиал баруун тишээ хатуур тавхиал яг барины үзүүрт орж ирэхэд дахиад хөдлөн тэхэв. Уулын чигээрээ явчих юм бол гал хоёр сайн явчих юм байна. Гал хоёр дашгүй гал хоёр нэрлээ. Тэр чинь дахиад алга болно. Удмын хайчих юм. Тэгээд тэр хурдан тэр өөш барины зурхаараа очихдоо ядраад очихдаг юм байна. Тий. Очиж явахдаа ер нь одоо хамг уртад яг тийм уралж байгаа юм шиг. Тэр дунд нь ерөөсөө яг тийм тасралтгүй ерөөсөө яг хурдан алддаг юм. Ингээл жигдхэн хурдаар явж байгаа юм байна. Инх хоёр. Инх хоёр. 80 сая онд одоо игвэр гэж одоо тий. Одоо зүгээр нэг хэрэг хайгаал байна. Хол явах тусмаа л ер нь бол хөлсөн чихраа тэгэл сайхаж чиг хурдаар ерөөсөө сайхаж. Ерөөсөө суух. Тариал ингээл явж байгаа. Тэр нэг эхний хоёр морины ингээл зам үзүүл дээр бүгсэн дээр ингээл ингээл толгоогоо тавьчаад ингээл дэрлээл яваад байна. Ерөөсөө. Манлаа батар тэрнгөр хоолоо батар чи хоол уунд хийж байгаа. Чи гамлаа батар чи эргэн. Эргэнгүүт ч яг гарааны сохо цуг ирэхгүй үлдчихэ. Тэгэл байж л гэнтгэл хойноос нэг ширүү юм ороод ирэхгүй эргэ ардал мандаа тоглоо. Өөч бид нар чи гараад тавьчихсан нэг л байж газрын чээчэнд орж ирж байгаа л атлаас нэг мандаа гэдэг нэг байр ороод. Тост тэгэл тэр чи ерөнхийдөө ихний гурваар л орж ирэн шүү. Бахаараа. Тэгэл инх хоёр орж ирнэ. Сүүлд нэг бүдүүн мөр тавхаа тэр бүр хол тасрах явсан тий. Тэгсэн. Тэр гамбаа бол аймаа гэж нэг байр байна. Гамбаач бол газар тий. Орж ирэхдээ хүчтэй орж ирчээд хэсэг алга болчихоо. А тийм учраас бас нэг гадаад нэг Томс өгнө гэдэг бас ирлээ зад оо портер дээр ингэ уралдахгүй заа хараа хараа бид нар бид нар ингэ давхарч байгаа Батшиг авсан битгүү батгүү портер дээр суулчаад хараа зүгээр бид нар ч морд иргээ давхарч байгаа нэг хоёр морь биднийг зүгээр хараа портер дээр явж идэг гэж байна морд хараа тийм хоёр ирлээ зад оо батшиг батгүү зүгээр биднийг үлдэн өчдөг зүгээр машин дээр дагдаг гэж байгаа шүү дээ Манайхан бол нэг тийм хийсэн бүтээсэн юм багхгүй зүгээр маазарсан хүмүүс л байна. Манай алийн хэдийн нэг үе хэрэг зүйл хийсэн бүтээсэн юм багхгүй. Нэг удаагийн уулзалтын дээр мандаа нэг элэг авангаа халтаад нэг цаанаас нэг тэпүүзэр бэлдсэн нэг жижиг нэг юм гаралтай тэпүүзэр. Бид тэгэл шууд ингээд барьсдаг тийм. Гэнтгэл тийм. Гэнт баг манайхан номдч бол хөтлөгч нар их олон байгаа шээ тэгсэн чи гэнтгэл цаан папа цаан гэн папаар яваад гараад жижиг микрофон яугаа барьсан. Алийн нэг үеийн уулзалт эхэлж иргээсэн. Тэр микрофон тоо гарч ирж байгаа. Тэр олон хөдөлгөсөд амар амар олж байгаа.
За урилга авчихсан баярлалаа дараа. Бид баатал шитны 6 дахь дугаар уу тий? 6 дахь дугаар. 6 дахь 6 дахь дугаар. За хоёрыг тэгээд баатальтаад урилга аваад ирсэн баярлалаа. Тэгээд өөр хэр тавьж байгаа ахнараа. Танаа нутагт ямар вэ? Танаа нутагт ямар вэ? А ерөн хүүхд тут хөр их өр тавьж байгаа гэж үү? Тий. Одоо ерөн бол ерөн бол юу л ястаа өр ястаа битгэ штэ. Өр тавьсан тавьсан. Одоо би ерөн төрөө кино урлагийн дээд сургуульд өгтөө. Яг тэр кино урлагийн дээд сургуулийн эргэн тойрны 8 нэрийн дэлгүүрт ер нь бол миний нэр хичээтэй байсан дөө. Коцсин. Тэ коцсин 4 жил сурахтаа. Тэгээд тэгэл ер нь байсан байсан. Тэгтээ хаа дараа дараа л явчихсан. Манай нэг сүнсийн модон гэж байдаг байсан шүү дээ. Тэнд чи ерөөсөө миний байнгын нэг кини шиг юу ярьж байгаа. Яаж яг айгүй хорлонтой яг нэг хоол авдаг нэг юм нөхөдтэй гэдэг шүү дээ. Ингээд нэг хоол авдаг нэг дөрвөлж юм. Яг тэрийнх нь хажууд л ингээд кини шиг өөрчлөгддөг байхгүй. Тэгээд миний чи яаж яг тийм содон нэг юм уу тэр хамгийн дээдлээ үлдсэн ч юм. Тэгсэн чинь байж байгаа хай нэг таньдаг хүн амт дээр ярил найз нөхдөр ирэл модноор ороод хаал болж. Гэт нөгөө ч хаал авахгүй нэг юм би зургийг яриа сонир болоод. Нэг удаа тэгж аа хөдөөс ирээд нөгөө би нөгөөдгөө батлаад модноор явж ороод яг хаал идэх гээд аа хаал авахгүй гэж би яав дэр игээд. Тэгэл ер нь чи байж л идэх гэсэн шүү дээ. Би ч ер нь өргөн хүн гэж ер нь бас үрд тавьж үзэггүй хүн гэж байдаг юм. Энд чи яг та нөгөө тогтолцооны нэг одоо бас. Яг үрийн дэвтэр дээр бичүүлж одоо тий хураагаал гэдэг юм уу. Аа яг өрөө дэвтэр дэвтэр болоод байдаг. Яг тэгж үд байгаа зүгээр нөгөө нэг энэ нөгөө нэг таньдгаараа давц. Гэхдээ би ч нөгөө нэг сургууль дээр ингээд нөгөө жүжигний анги чингээд орой анги дээр ханаад юм бэлддэг штеп. Тэгээ бэлтгэд бол би бол бүр дуудлагатай байсан штеп. Тэгээ тэр яад нөгөөхөр манай сургуулийн доотгийн гуанз ингээд одоо будаатай хуурга зараад өнөөдөр зарагдааг будаатай хуурга цөөн зарагдаад өнөөдөр зарагдааг цөөн тэ гурилтын шүлний үлдэгдэл дээргээ байж та үлдсэн зарагдаг хүний ийдсэн биш. Зүгээр нэг илүү гарцаа оолоо хамгийн гол нь хамгийн амжилт дээр тагоны үлдэл нэг тагонд хийчихнэ. Тэгээд можгоо тэгээд орилно. Яав миний дүү гарч иж үлдэгдлээ аваа. Тэгээд биш гурван хоол моол нийлцсэн нэг төмпөнтө нэг хоол аваа. Тэр үнэгээ идэх сургууль дээр хонч. Тэр үнэгээ идэх сургууль дээр хонч. Манай дэмгүүч ангид ус одоо манай хамтлаг төсөн талигач давлит мэдвч өргөө гэрэнтүү аймагт сум манай найз манд энэ соёл их сургуулийн 2 дугаар байранд оюутны байранд амьдэрдэг үлээ шүү. Манай гэр хороод би зүгээр тарилаа бусан цагаа яг тарьж болно шүү. Харихгүй. Тэр оюутны байранд яг хөдөөний оюутны ширээд амьдраа. Тэр нь гоё. Тэр нь гоё нэг хамт байгаа зугаатай. Төнгүүч нь би одоо бүр явах явахтай заяа бүр үн төлбөргөө зорчдөг. Манай ангийнхан бүгдээрээ ингээд сургууль мургуур курсээрээ ингээд тарилаа болсон тэгээд автобуснд ингээд суугаар плей шалгалтуудыг шалгаад намайг үлдээч. Энэ 10 жил. Тэгээд 10 жилийн өгт гээд үлдээч. Ангиараа сургуулиудаараа плей шалгалтанд баригдаж буучих. Би арын цонхн дээр баяр тээ гэж явж байна. Уул нь хүн төлбөргөө харьчих тэгэл харихгүй. Тэгээд сургууль дээр хонох те. Тэгээд тэр оюутны байранд байх чинь тийм ачаал нэг юу юм бэлээ те. Нөгөө одоо чинь мууцус тис мисч гэдэр бол нөгөө гэрте очиж хичээлээ хийх боломжтой шээ. Маш яалч нөгөө бөөнөрөө байж ийж нэг яг одоо нэг юм уу. Нөгөө оюутны театр дээр. Тэгэл бэлтнийгээл тэгээ бөөнөрөө хонцгоод гээ. Тэгэл хонцгоо хийж байгаа юм байхгүй. Тэгэл өглөөдөө те тэгэл. Өөрийн дөрөв хүртэл нэг. Дөрөв хүртэл ингэж чи хаа илүүдөө те арай. Урлаг яриа. Бижгэл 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 бижгэл. Тэгэл дөрөвгөл өглөө 8 гол хичээл багш орж ирэхэд багш бид нэг ангида бөөнөрөө ингэ зулцсан унтчихсан чинь багш бидний бүгдрүү нэг шүлээд цагаа голгож ямар балиар өнөртэй гэсэн ингэ өглөө. Тийм шүү дээ. Бид чинь тэнд дээд гэсэн барины шилттэй зөө. Барины шилт тэр үчи 100-ийн бэлэн гом ингээл одоо манай суусын хажуудлын тэр нэг юм төцөөд байсан шүү дээ тий. Тэр төцөнд бол ёстой нэр тэнд чи нэрээ ёстой баян гүрд өгдөг байсан шүү дээ. Тэгэл тэндээс чи имигэл үү? Тий нөө нэг дэлгүүр өгдөг та нар одоо мэд та нар шиг л өрд тавьсан багана. Тэр чи тэгэл бэлэн гом тэр үди ходоо сайтай байсан юм шиг манай ёстой. Тэг би бас оюутан багтаа үгүй 10 жилээ төгсөөд би яг нэгдүгээр курстаа би чи нэг жилийн жилээ авсан шүү дээ. Тэр жил би хөдөө сумандаа нэг юм төц ажиллаад байсан багхай. Таа. Өөрөө өөрөө өгдөг. Тий. Тэгээ сайн өрөө дэвтэр гэдээ ярьсан чи яг би санаанд орлоо л да. Тэр чи өрөө дэвтэр гэж ярьдаг байсан. Тэр чи хар дэвтэр гэж ярьдаг байсан. Тий. Хар дэвтэр гэдэг. Тэгээ тэр чин ерөнхийдөө бол хөдөө бол тэгээ яг цалин буугаа цалингаа цалингийн орн юм чин. Болоо тэгээ ерөнхийдөө бэлэн мөнгөний эргэлт их багтаа тэгээ ерөнхийдөө дандаа зээлж аваад цалин буугаа цалингаас нь ингээ татаад авчдаг. Тиймэрхүү тийм бүгэнддэг. Тэгээ нэрийгээс яхан бичвэл тэмдэглэлцээ. Тэр дэвтрийг ерөөсөө харж хайж болохгүй. Тэр дэвтэр алга болох магадлалтай. Тийм учраас тэр чинь бол яс ингэ барьж байгаа хэвээр. Тэгээд би нөгөө нэгдүгээр курс энэ чинь суржгаад сургуулаа нэгдүгээр курстэ би чи хаяад. Тэгэнгүүтээ тэр жил зун нөгөө нэг автагаа нэг хөтөгөр гэж тарганы хайрсанд яваад. Тарганы хайрсаа нөгөөд чинь овоо өөрхөн нуглаад. Овоо хотод орж өгсөн чинь хөөх нугарч шүү. Тэгэхээр эндээсээ нарантуул захарангуудаа юу аваад? Бараа аваад. Бараа ангуудаа хөдөө очингуудаа манайх нөгөө гэрийн гадаа хөдөөний аливаач нэг юм нэг пин гэж байдаг шүү дээ. Зуны пин. Тэрийг хөөрхөн тогчлонгуудаа тэрийг тогчлонгууд тэрийг түүц болгоод. Тэгээд тэндээс энэ хотоос нөгөө нэг бич бараг тий. Энд чинь нэг пасс. Агент байгийн юм байна. Тэгээд агент байгийн юм болгоод. Энд чинь нэг пассктай. Change болцсон. Бидний пассктай. Тэгээд ийм нэг юм
сарвчтай болгоны нэг юм өмсчихсэн. Тэгээ ийм олон карматаа нэг юу нүдэж жилээд байгаа. Одоо миний нэг тэнд зург байдаг шүү. Яг л ерөөсөө 8-аар чи яа. Тэгээд чи жарийн сморга нэг сум нэг хором чи ингээд явдаг. Тэгээд би чи ерөөсөө баах авах минутуудаа бүгдийг биччихэл. Тэгээд нэг наран толд ах дээр чи ордаа нэг юм тэрэгч төрцөө. Хойноос нь юм тавчгаа угулсан. Зүгээр тавчгаа л ингээд 8-аар чи тийм байдаг шүү. Тавчгаа угулсан. Энд чинь пасктай ийм алга өмсцсэн. Тэгээд өмөрөө ногоонтой. Аа тэгээд за одоо чи Тэгээ бацаа диско миско харц харц гэдэг. Диско миско банаан манаа л одоо голцоо ирээс юу юу ад гөөх юм өгөө одоо чинь таасан банаа. Чинь таасан банаа. Яг тэр үеийн аймач байхгүй би ч 2002 онд шүү. Цагаан самар байна. Стимрол цагаан самар дээр яваад Синдбад тэгсэн чинь хүн хардаа ингэдэв билээ. Ерөнхийдөө ингэ сомын нэрийн хоорон ингэдэв явсан чинь бизнес маань ерөнхийдөө өргөжчихсэн хүн юм хийгээд байгаа тохиол заавалчгүй ингэдэв юм өсдөг юм байна. Тэгсэн чинь төцний маань өөрөө орлого нилээ нэмэгдээл Аа би чинь ерөнхийдөө нэг сард нэг явдаг гэсэн болоод ерөнхийдөө 14 хоногт хот нэр хоёр нэг ирээсээ эсвэл 7 хоногт нэг өдөр явдаг муудаг болохгүй. Тий, тий, мөнгө жоохон. Тэгсэн чинь нөгөө чинь 900 нэг юм болоод нөгөө хичээлд орох болно шүү. Тэгсэн чинь аав жигээр тэллээ. Ер нь дахиад нэг жилдээ авах уу? 8 руу орох гэдэг шүү. Ойш мөнгөндөө явах гэдэг. Тий, тий. Нөгөө ч жоохон пасснаас жоохон их маягтай. Ер нь энэ нэг жил өндсөн 2 жил өнжих ухааны юм ярьсан. За хүмүүс нь одоо шинэ аймаач юм байна. Одоо тесэр гуйтаа одоо очсоор одоо чи. Тэгээ би ч нэ юу яага. Тэгээ манай дэлгүүрийг аавчаар аваад жил ажиллаад амхарсан байх тийм. Тэр дээр чи яг өрөө дэвтэр байдаг гэсэн багхгүй да. Тэгэл өрөө дэвтэр хүмүүсийн нэрийг бичээл тэгэл ингээд хэвчээж яах. Түүний бай спонсортой болсон. Олог маань бас нэг үе бодоод энэ нэг спонсортой бас болж. Тэгэхгүй л энэ маа ерчи өмнө орсон цочтой гэр гэрээс атгаж ихэр авчир тавьчих гэж байсан. Энэ ябан баяа шагаах нэг хоол идэглэн барьж байгаа. Барьж байгаа тийм. Яг танд тохиолдоод. Харин тийм байсан. Ойлстой ихэр. Аа. Ойлстой. Тэр харгалзуулт харгалзуулт гоо ойлстой ихэр болж Зуман сарын 1-1 тохиолдуулаа Randy Brand маань хүүхд багчуудын дунд хүүхдийн баяраар улдаан зарлсан байгаа юм байна. Тийм байх. Randy Brand-ийн Facebook хаяг руу ороод оргил контентер Facebook хаяг руу ороод та бүхэн маань яг тэр нэг Randy Brand-ийн хөрхөн бай дуу гарсан. Randy Ball Brand. Randy Ball Brand гэдэг. Тэр дуугийн хөрхөн бичлэг хийгээ явуулсан 6 сарын 1-нд эхний 100 хүүхэд бараг орсон 100 хүүхэд бүгд бараг хүлэгтэй байсан шүү. Идэвхтэй оролцоо. Тэгээд ийм гоё шиг хэрэлж байгаа. Энийг бол сайн авсан байна энэ хоёр. Бидний сайн дэдүүлж байгаа. Сайн тайлбарлаж байна. Юу нэш яг хэдийг авсан яг тайлбарлалтаас дараад хөтөлгөө хүрэлтэй гэдэг гэж байгаа шээ. Бүс сэтгэлээсээ ээ амар хөтлөөд бол нэлээд сайн авсан байна. Ерөнхийдөө бас гарч ирж дуу чинь тэр дуулна гэчихэд ороод байвал зайл ер гойлог маягтай байсан. Хөтлөлтөөс манайх чинь харагддаг гэдэг юм шиг. Тэр хаас л базаад явуулчихсан. Тэр шиг сайн ирээдэг нэг аягасаа тайлбарлаж. Ирээдэг сайн чинь бүтэн юм баг 20 секундын тайлбарлалт нь зүсвсэ зэлгэсэн. Тасралтгүй байна. Би нэг дэглэн барьж байгаа. Би нэг дайт өрөөд байгаа. Бас гадаад дээр яриад байгаа шүү дээ. Тэр бид тураад байгаа те. Тэгээд хай бас гоё нэг юм идвэр санагдахаар энэ ста зүгээр юм. Тэнийг би сүлд нь авч явна. Өнөөдрийн бас өнөөдөр тэмцээний зориулаад битээр бас энэ Prolive гэдэг юм гейм центр дээрээс өнөөдрийнхөө нэвтрүүлгийг хийж байна. Гадаа гадаа нэр. Гейм центр. Гейм центр. Гейм хаадид ийм юм хийчих үү те. Бид өөрсдийнхөө яриа гоёчлоод байна. баг зөвхөн төрний баг та нэг жижиг нэг тэр мөнгө болгон тэмцээн бэлдсэн байж байгаа. Тэгээд хамгийн ялагдсан баг нь ялагдсан баг хоёр нь очоод картаа зурулд. Та хоёр амар улаа альдлцсан уу? Тэ ер нь бодоод тахны 100га дайлал болсон мөлий. Болж ш 100га дайлын өрөг дарам гэдэг чинь. Тэр 100га дайлсан тэр өрчин бүр амар юу ихгүй хөнгөж өгч байгаа байхгүй тэр чинь бас тийм шүү. Тэрний чинь маш олон улсууд байж байгаа. Тэгээд ковидын үед бас ерөөс ковидын үед мөнгөтэйгээ хоёр үж энэ хоёр байна гэдэг ба ш. Тийм банахны дунд гэж яриад л шүү. Тийм. Өрөг дараал зочтой бас бодоод байгаа байхгүй. Мөнгөтэй байж хэн бол байж болох уу гэдэг. Тийм. Тэр та хоёр энэ удаагийн дугаар дээр амар олсон ба ш. Бас митинг чинь олж шүү. Давхар махтай босс бүргэр худалдаанд гарлаа. Оо босс. Босс бүргэр л хөө. KFC. Дотогой дүүргүүрээ та амт шарсан цахины KFC brand. Тэр KFC brand-ээс нь юу гэж байгаа юм бэ хаа? Яг одоо энэ 20 зэртэй байна уу? Одоо хоолны газрын дээр төрөг хоолны газрын дээр ажиллахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр хүргэлтээр ажиллаж байгаа KFC хүргэлтээр ажиллаж байгаа. Тэгээд энэ Boss Burger гэдэг юм шин төрлөө. Тэгээд энэ нь хараа рекламанд маа тактавтер тоглосон байна.
Тэгээд энэ дээр одоо ингэ босс бүргэр уралтаж хийдий. Аа, тэгээд ингэ баг багаас нэг нэг хүнээ сонгочий. За. Тэгээд тэгэл одоо хин одоо сүлд үлдсэн нь Ялгдсан гэсэн үг. За энэ эдэнд юм уу? Тэгэд энийг өгч гэх юм чи одоо тэглэн барьж байгаа. Найзгаа хорлоод яах вэ? Би эдэх юм бол надад чинь тэгэх л аа. Даацтай ба. Энэ хүний чинь яаж ч идсэн ойлгомжтой. Нэг инеж байгаа амын хаалга. Эхний хазалтаар таасан. Уул энэ хүн ормоор байгаа. Харин намайг уус. Юу ч ингэдэг ус. Чи бид хоёр бол нэг үзм итгэр амтай юм. Үзм ширхэж идэхээр амтай байв л гэж хэлээ. Аа, бүдүүр болохож идэж явах хүнээ тэмцээд оргоод байхгүй. Баясаг хоёрын ам ойрлцолөө. Хоёр үлдсгөө. Би ч бас идэхтэй ховор юм шиг дээ. Хоёулаа эхлэдэг, хоёулаа юу ч эхлэдэг үнсэлцээ дамрын хэмжээ гэж. Юу яах юм бэ? Төрөлд төр хугацаа арах юм уу? Төрөлд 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 дууссан юм. Амтаа залгила амаа. Яа, чангал юм байна. Эдгээрээ нэг тэмцээн чинь төрүүлж ирсэн дээ. Зүгээр зүгээр зүгээр. За, хоёр. Айоо, за тэгвэл. Хоёроо ялагдсан зэ. За, тэгээ. Ялагдсан эдэн шүү зэ. Байж гарах. Ой, байж гарах. Оо, ах бүр. Ах бүр. Аа, босоо яваад. Бас дөрөлт. Чүг. За, чи гэдэг би юм байна. За, ашгүй үзм амтан таарч. За. За хаа. За, барах юм болов. За, тэгээд олоороо нөгөө нэг багийнхаа нэрийг хичээш одоо бас. Олоороо нөгөө нэг шингэн юм уу? Хэрэглэн үстэй. Шингэн юм хэрэглэн үстэй. Яах вэ? Хэрэглэж хэрэглэж. За, болоо шүү. Ахаар. Хавса. Энэ бол 2-3 дахрын махтаа авчихсан. Гэхдээ бас амар гоё харагдаж байна яа. Яг энэ төвчөрийг барьж авах хэрэгтэй гэж. Тийм шүү дээ. Тэгэх юм бол нөлөө өгнө. Яг ингэ идэх. Юу яа. Тэр шүү дээ. Тэрийг л жоохон өвчгэд өөрийгөө ингэ дотороос идэх гэж байгаа. Тэгс. Тэгэхээр тий. А? Яг ингэ хоолмол хийж яхад харж авах ингээд яг ингэ харах үйл явц илүү их туралт шаталт явуулж яадаг гэж. Дотор ногоо нөгөө нэг дотор ногоо нөгөө нэг альтид гэж байгаа. Тэр чинь ингэ хоорондоо бие бие дээр тэгээд торч. Одоо би 2 За юу чи хөө цатын үү чи амар олон юм гэж байна. А? Юу гэж байна бодром? Тийм үү. За би эсвэл юу та жилэ тавьж байгаа гэсэн юм яах вэ? Би тэгээд зөв юм хэрэгтэй. Аа нэг зүгээр байж таа. Тэ. Өдрийг жоош хэвчээ. Кадаа спочин таа. Кадаа. Хэсэг баг. За яг гэдэг цатын үү чи бодоо нэр яг шийдэж таарах гэсэн юм. Би тэгээд яг жинхэнэ дээр байгаад сүрүүлчих гэсэн. Сүрүүлсэн. А? Аа гоо цатын чи бас оюутан ширээсээ мостор нэг олон. Нэг утаагаа угааж та хотод яг тэр хэврэг байж. Чи чи бодвол бас баг тий баг 20 жил шахуу болцсон учраас нэгээд бас нэг цатал юу болцсон байгаа шүү дээ бас. Адаа нэг чи ингээ та нэг оюутан болсантай тэмцээд орлоо. Ингээд болох гэж байна. Яагаад юм бэ? Тэгээд оюутан баг нэг тийм тэгсэн чи одооны хүүхдүүд таар та бас гавааш болцсон байх. Тий тий. Аа хурд хийчихсэн бэ. Хүүх. Одоосно. Яа. Хүүх амар юм. Одоосно зөргөө. Оо. Сайн явуулд юм. Сайн явуулд юм байна. Юу чигээ хам жоохон жижиглээд байна. Энийн амнаас одоо Энийг бас байгуул өмнө. Байгуул өмнө. Та нарт тийм гар мартай ам амтай холбоотой дүнд баг оруулах байсан. PlayStation-ийн газар авчирсан. Энэ бол зөвхөн өнгөлөн тал хуурсан ялбал. За. PlayStation-ийн ширээг юуг нь зурагтай авч тавьж байгаа. Оронд нь дээр үеийн бидний тоглолтын Sega Mortal Kombat. Танк баг комботын одоо морт комбот уу тийм би одоо бас компьютер би их муу шүү дээ компьютер ч бас биш шүү дээ яагаад багтаад байна ер нь компьютергөө төрөх бол орохгүй би ч өөр тийм ахуй гаралтай тийм тэвэг мэвэг өдөө хөдөлгөө мөдөлгөө шаардсан марц тиймэрхүү нэг хөдөөссөн болохоор ч тийм манай сумч энэ оюутан болсоо дараа очсон шүү дээ морт комбот тийм мэвэг гэж бодож байгаа ахуй үйд байгаад байна үгүй байсан байсан би нэг тоглоом сонирхтгоо байсан За нэг нь сэг аа өнөдр үзье. Хоёрт нь бөглөө үзье. Та бол алах. Аа за бөглөө ч юм бол харин. Бөглөө гэхээр за шагаахан амьд болж байгаа. Мөөж байх жижигхэн гартаа гайг байхаа. Одоо энэ дээрээсээ 50 бөглөө эргүүлээ дав гэвэл энэ ч тав л багтаа. Тэ
40 дахь бүгдлөөр дуусна. Бүгдлэн дээр би орчих. Бүгдлэн дээр. Эйч нөгөө дээр юм нөгөө хуучны юм бүргэдтэй бүгдлээс ногоон бүгдлөө. Тэр бол одоо энэ дээр 3 л орно. Тэгээ дууг нь авчаад байгаа. Ахаад нэг тэмүүг нэмээд зохиочих юм уу гэхдээ яг алах байх шүү дээ. Хоёр жинкий яаж байгаа? Мөнч агч нь циркэд байсан ойлгомжтой гэдэг тэмүүг хасчих шүү. За тэмгээр явцсан бол гоё л явах байсан даа. Тэвэг бол нэг л ивэлчүүл бий тэгээ зогсохгүй тойрогдно. Тийм. Тойрогд бол дуусна. Тэвэг амар байсан. Үнгэсээр бол дуусна. Энд өвдөл бүр энэ гөр яа за бодо болио гэх тэгээ. Та бол алдсан гэсэн тэгээ. Би шин бүр өвдөө тэгээ байсан шүү дээ. Бүгд цусаар шийсэн шүү дээ. Биднээс үеийн бүгд цусаар шийсэн. Нуруу. За одоо бүр морд хабаад хий хий нүцэн. Тэгээд ялсан хоёр нүцэн. А магадгүй та хоёр хоёлоо битэр ялчих юм бол тэгээд хоёр ажил болно. За. Амжилтсэн. Сони амир. Цөмөртл. Дээдлээ давхар тавьж шээ. Яа. Ташуу аа үлээ, ташуу бий үлээ. Дүндөө суугаад байна. Ташуу ач суугаад байна. Аа, дүндөө суулдөч. Өөр өлдөө. Тийш очих юм байна. Чи нэс чинь өөр. Яа, яг аа маань. Дууслаа. Эхсэн цагтаа дууслаа. Одоо энэ жоохон сэрэгж дээ нас. Сэрэх гээл энэ. Аа, үсэй та. Үсэй та. Үсэй та. Эй! Аа, тавч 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 тавч. Дахиад. Тэ хараа нэг мус саяулчих л даа. Махчих өрхөө бас яахгүй. Тэр халаас далаагаар мус хаз үзэхгүй. Хаз үзэхгүй нэг халаа тойрол яваад байгаа. Чулуу ялж байгаа нэг. Боо тийш юм шиг шүү. Буруу ажиллаасаа. Одоо яг барах. Ай! Ай, тэгэл зөвхөлдөхгүй. Чи яагаад ингэж байсан шиг зуршил садарч байхгүй? Наадад чи юу зуршил олгоод л байна. За, зөө юм хөтс. Чи яах гэж бодчихлаа. Хамгаалтаа бас бүтсэн. За, бүтээ ити. За, хоёр хүн үлдсэн үү? Хоёр хүн урд цагаан байх гэсэн. Гар орч. За, тийм үү. За, одоо шарах. За, яа хүн үлдсэн. Та юу ах юм уу? Minecraft тоглож болох юм уу? Аа. Аа, яа, болоо. Сегага мэдгүй чи. Аа, за. За. Та одоо харцаг үзмээрээ сонго. За. Тэгээд зэндилийг сонго. Эртөө аваа. Лүкэнийг яа. Лүкэ гэж дод ингээл. Нүү энийг авах. Night бол. Би Jardak-ыг авчих. Минийх өрөөс нүдтэй авчихо. За чи юм блэ? Jax л үү? А биш. Энэс хавис зодтолтой нь аль нь? Бүгд өөрөөр сэглэдэг. Өөрөөр юм байна. За энэ хар нэгэрийг авчих. Нэг Jax. Санаатай чи яна би Jax би. Ажил дэх. Баяр цаа ухсруулаад зодвол Jax амир. Би яаж замж зодхоо. Тэ. Замж зодхоо. За чи юу блэ? Агаараа явах хэлээ. Агаараа. Чи инг энэ нь өөдөөс гасан чиглэл рүү чи бүгд авчудаа дараад ирэх гэсэн. Хамгийн инг юм. Хөөё. Нэмэн нүдэ анаа зодтолдог хөвчгөл. Нүдэ анаа таарчдаг хөвчүүд байдаг шүү. За. За. А бигээ дараа хамгаалчихсан шүү. Аа. Байцгаа. Ми дүү байцгаа. Хана нэг юм уу та? Аа, ингэ байна. Ми дүү байцгаа хамгаална. Ингэх нь. Аа. Би зүг юу хийгээд байгаа бэ? За, очоод л зүгээр. Барбайц. Аа, төсөрч үзье чи. Аа яа. Энэ хоёр ч юм хоёр ахыг авчирч байгаа. Дээд давхарлуу гартал хэсэг. Зүгээр дээд давхарлуу нисэл цохол зүгээр л. Аа тэгээ цохоод. Яа, хөлрөө шилж шүү. Цохоро. Тэ. Тэ үзэд үзэд. Аа, яг зөв яг надад. Тэгээ хоосаа. Хоосаа. Оо, та. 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 Оо, та.
Тор зөвхөллөө тий. Ганц зөвхөллөө. Тус бас өөртөө байна яа гэж. Сормор юм шиг. Яг л Оо яг. Ямар заwaan юм. Наа ца одоо хоёр зүсмөр ингэ дуусах шүү. Дахиад батгаад дээ шүү. Тулаад очих маа тий. Яа. Үсэрч яаж очив? Яа. Аа зөхөлд одоо. Тэгээ зөхөлд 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 зөхөлд. Насралтгүй зөхөлд. Насралтгүй зөхөлд. Зөхөлд. Маа маа. Оо оо. Оо. Дахиад маа маа маа. Зөх зөх зөх. Маа маа маа. Ёо. Дуусгата. Хоёр гол зөхөлд дуусна. За зөхөлд. Яа, энэ ч сонирхолтой хог шүү. Хонтхоо. Иргэд мангар олон жилийн дараа сэгэд авах гэж. Тэгээд юм тийм. Тэ. Аа, хамгаалт хийж байна. Хамгаалт хийнэ. Маа, яа зү. Энэ шаард зү хурдан сурахаар юм. Маа. Ээ. Хогэд нэг амдрал дээр. Маа. Гэйд. Яа, яа, сга. За, жоох жоох. Маа, жоох. Одоо маа. Зүг. Маа. Оо юм. Яа, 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 яа. Яа, хоёр цөхөлийг өөртөө ялах хэрэгтэй боллоо. Цөх. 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 Яа, цөх. Одоо ганцхан цөхөллөө шүү. Аа, тэгээд үлдээд мүдээд. Яа, яа, яа. Одоо дахиад ягсэн юм шиг. Ганцхан цөх. Яа, яа. Би ерөөсөө саяхан. Би ихтэй сая өндөө лаарсан шүү дээ. Аах багчаа. Би яг саяхан үнэг л. Яг ингэ гэдэг. Энд таамаг зодтолдог ах байна. Нэг анхны гондог ус сэтгэлээр яг нэг баатараар тэгээ төгсүүлчихэд тэрээр л үзэлдэг. Яа тэгдэг юм шүү дээ. Гүр нэг хэсэг үүсэн тэрүүгээрээ. Тэгээ соёлын дараа. Аа, чи юу гэдэг вэ? Ба, аа, гоё. Юу? Оо, яа, гоё. За чи бүр аа, яа, хийхээр үү. Аа. Өөр яа чи гэдэг вэ? Сайн яа гэдэг вэ? Одоо дээ, зин одоо дээ, хотчоо. Юу яа, за хоч. Гэр зин одоо дээ. Аа, шүүхээр хат. Ба, иргэж. Аа, яа. За чи нэг их зөвхөн хүнлээ шүү. Хоёр хүн зөвхөн. Яа. Аа, чи итгэж үү гэж цахиг орно шүү дээ. Чи сүүлд авах хэрэгтэй. Миний сайн талын айдлынх нь тий. Яг чиний яа! Юу яах вэ? Одоо хоша, хоша, хоша. Хоша, хоша, хоша. Ма, хоша. Наа цаг гарч ирдэ. Доошо ч юм уу. Хоша. Суугаад гал гаргана. Хоша гэсэн чинь. Суугаад гал гаргана. Яг яг. Ма. Гоё юм хийгээч тэгээд гоё юм хийгээч. Ма. Ой. Дараагийн дэлгэцээ эхлэх гэж байна. Дараагийн дэлгэцэн бол одоо хоёр ахын баг нэлээд сайн чаддаг бөглөө шүү. Бөглөө болстой төрөм шагаар ярьж байсан. Бөглөө шүү. Нэлээд сайн шүрдэг гэж байсан. Тэгээд за яах гээд бөглөөс тоо яах яах бөглөө тоглох маш олон аюунууд ууш тоглоомод байгаа шүү. Янз янз тоглоомод байгаа. Бөглөө зохиж болно, шүүрч болно. Эсвэл нэг нэгээрээ гаргаад зөвөр янз бүрийн нэг юм Эсрэг мэсрэг маа нэгэ бидний тоглож болно. Ер нь бол ийм олон бөглөө байгаа юм шиг хамгийн гол нь бол ерөөсө таалцаал би өөнийхөө нэгч бөглөөгөө болгох юм байна гэх юм биш. За тэгвэл ингээд хоёр хоёроо нүцэх юм уу те? За тэгээд. За. За. Маа. Шага 30 өрнө. За. Би бүгдийг нь авах юм. За. За би нэг чиж болно шүү дээ. Болно шүү дээ. Энд чинь чамд бас тактик авахгүй. Нэгээр оролцоод 10-ыг авч болно шүү. Тэгээ шагаа гих чи 30 гэр ахих юм чинь тэгээ. Шагаар тэгээд одоо бүгдийн шүүрч юм бол би чи болтрон. Тийм үү? Тийм. Тэр болов уу? Тийм шүү дээ. Яама өөрөө хамгүй. За. Одоо нэг үлдсэн шүүрх юм байна те. Цагт. Би чи болов ер нь хараа. Динжим ягд бас ингэж үлдчих юм. Динжим шүүрч яасна те. Бас өөр юм бол сайрц гараа сайртуулаад. Тийм. Яг нэг аа нөрөд ирэх гэж бас өглөөний бас тийм эзэн төгөрөн байлаа шээс.
Тэгээ сүүлийн тас дурах хэрэгтэй байна. Гарны тавилт халуун халуун пишн дээр гараа тавиад. Гурван хүн гарсан шээ. Мөжи. Мөжи хөлийг гаргасан. Би нэг дөрвийг гаргалуу яа. Тэгээ гурыг авчихсан. Авах чинь би ани хийсэн. Миний гар дээр гур багтна байгаа. За. А за. За дахиад өнгө явуулах нь тэ. Маа. Маа. Тэнд их биш. Засаг их аа. Миний. Би санаа. За. Засаас шүрдгэл болтой юм. За. За. Хошо. Яа! Энэ юу вэ? Энд чинь ингэж. Ингэж. Хам тавтахгүй, хам тавтахгүй. Хуй, нэг юм гээчих юм. Нэг юм үлдэх юм аа. Одоо энэ нь би үлдээ. За. За. Оо, мих. Ойлгомжтой шага. Дараа би юм тэгээ байсан. Аа, зөргөө, зөргөө. Тэгэд би тэгээ байсан. Ей! Буруу харуулахгүй болохоор ингэ зөв харуулахгүй болохоор буруу харсан бүгдэнд мөргөлдөөд байна. Би шүрчих хөө. Зөвөө амлиучлааш яа. Түр ялцсан юм тий. Түр үйл дуусах гэсэн шүү. Оо! Аа! Зөв амар гоо чимэрж авлаа. Амар шаар. Санаа чи аавна гэж үзчихсэн. Мөөж гэх бас байсан юм тий. За би л юм. Мөөж гэмээр хоёрт манай талаас. Зөв. За. За. Стэгийн жим яг гэдэг юм ээ. Одоо яг нэг хүүхэд зан руу гупсаж орно одоо. Пи! Хүүхэд зан. Ой хүүхэд зан руу гарсан. Пи! Энэ одоо авахдахгүй за. Пи! Хүүхэд зан руу гарах юм чи би. Ой хүүхэд зан руу энэ сүнсээ нүдэндээ чи үнэхээр хаалгалдаг гэсэн үг бохгүй юу? Тэр амар уурдаг гэсэн шүү дээ. Одоо нөгөө гар жижигтэй өсөөр дохойдож болно шүү дээ. Жогон багт бас нөгөө арай ахмад ах нар бас тэгэл шин шин дүрм зөхөгөөд аваад идэх гэсэн үг болж байна. Би бол дохойч орох хэрэгтэй үзэв. Хий хэрэгтэй үзэв. За арай. За. Тэр хоорто өссөн. Амар юм. Басын ав бий надад. Тэгин ч муу толцоо. Та нэг гоо. Та бий дээ үгүй юм. Чаддгаараа гац дохоод олвлоо та. Зөргөө мулт. Басын мулт. Басын мулт төрчихсөн. Маа. Наач багсгсан байгаа. За тоолох хойлог. Таар их нү. Арай их нү нүч. Тэм байна. Гамны хайм гоож эсэлсэн байгаа шүү дээ юм аа. Яа! Ой тогтоосон шүү дээ. Амар гоо тогтоосон шүү дээ. Чогон барьчихсэн. Сайн байгаа үстэй. Миний уу. Заргын бас юуны юу бас гар марны ажил дээр тийм байна. Могч бас нэг минутаар нэлээд тоглочихсон. Нэлээд гараас хайртуулж. Тэр үед Tiger Mike гэдэг үстэй. Тий. Tiger Mike гэж хайртай. Амар. Ух. Нэгийг илтгэчихлээ. Амар өндөр шидтэй байж тээ зөргөө. За. Чинь их юм шүү. Чи ихе гаргачихвал миний чон магаа юу. Тэгвэл ихнийхээ хоёулаа батруулах юм яага. Би чам ихийнхээ гарах гэж бодоод байгаа шүү дээ. Пи. Яа, бүгдийг нь авлаа. Ямар гоё авлаа юм уу. Яана. Бүгдөөгөр ажигдлаа. Ажигдлаа шүү. Өч бүгдөөгөр ажигддаг бол үеийнхэндээ таарсан газараа тарих хаагд болно шүү. Уухийн дэрий бас сарна авш нь. Тэр бид дэхэд. Арах хоолоор. Тэр ноч ёо. Миний харах юм аа. За битгий яраар. Битгий яраар. Тэш л дээр болж шээ. За тийм болж ш. Ах таарсан уу? Сай бүр буруу авчлаа. Бүр харин тэглээ. Бүр сонь авчлаа чи. A few moments later. Таны тоншд болох уу? Тэгээ. Тоншд болох уу? Аврал тодорхой шүү дээ. За тэгээ. За. Одоо яаж тоншх уу? За угаасаа бит одоо би хасагдсан. Мөөжиг ах уу? Тий, би хэрэгсүү. Та хоёр. Тий, та хоёр зүгээр тоншш. Хоёр зүгээр тоншоо тэгэл юу ачи? Дундаас монтажд орчих юм чинь. Тий. За ингэ 10 10 тоншоо хийчихгүй дээ. 10 10 хамтаа гараад тавыг л авчих. За тэгэл яг төрүүлэг шиг ингэж гаргаж ирээл ихтэй нь аваад тэгхнийхээ тоншлт ингэ. За 10 10 л авчих. Тий. За тэг. Гаргахгүй л чи өдөржингөө тоглодог байсан юм байна. 6. Тий, эсвэл цаг нөхцөөд үйсэн юм байна. Хоп. За.
Дөрөв. Айд. Додоогоо тоочх юм уу та? Тэг штэ. Додоо тоочх гэсэн үг. Гүй ээ, ингэдэг аххай та. Аа. Ингээл илүү гарсны чи бас тоош штэ. Тэ. За тоош. За хоёр. За энэ чинь бол бас. Энийг бол би тоош нь хэр ингэж авах юм. Тэ штэ. Тэ тэ. За. А тий. За, 3. Аа бай. За, 5-аар нь 3. Баан аха нэг нэвтрүүлж дорч ин эргэж зараа. 2-ыг давж байгаа. 2-ыг 3-аар давж. Хап. Оо, бич ямар юм бэ? За, 2 үлдсэн тий. За. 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 Наа, юу ч үгүй. За. За. Тавыг нарталтаа тавьж өгсөн. За. За, одоо миний. За, одоо миний хойч боловч. Яа. Аа, яа, стилэгдэж шлээ. Дава и. Ба. Бас энэ ихтэй биш тэр яг бодлоо тэр их. Ихийн хойноо игээд хоёроос ихэч зүгээр ардуу гараа биш ба. Тэгэхээр ихийн хойноо тавьсан. За тэг хоёр. Хитдэ болчихо. За тэг. Харин ч. Энийг шийдвэ штэ. Аа! За шагаад одоо шүү. За одоо л дуусах шүү дээ. Яй, та дуусла яй. Тэр нэг том хуусны тулдан дээр л явлаа. Хийдэж болсон го тагуулж болсон юм тэгээд. Гурван тэмцээ явуулчихлаа. Хоёр автаа өөрөөр зөрчсөн лөө тэгээд гурван тэмцээний хоёрт нь битээр ялаа. Нэгт нь хоёроо бүглэн дээрээ ялчихгүй амар юм байна. Ялгадаг алдаа шүү. Нэрэл хичээлээ. Нэрэл хичээлээ. Бөглөн дээр ялагдсан шившиг шүү. Идэж чаддаг юм байна. Тоглож чадахгүй юу? Идэж чадахгүй. Тий. Би яхаа ингэж бодлоо л да. Та хоёроор нь хаагур явж өрнөдө тэгэлж байсан. Та яг явааг газар. Явааг газар. Яар мөн нисэх моронгоор явсан. Дахилтаар явсан. Налаах орсон. Чингэлтэй орсон. Налаах орсон. Тэгээ юуны тэргээр явсан аа? Би чинь ойд мохтой дайрагт идэв үс. Дайрагт хэлэхээр Нууш тийшээ тест. Түүний дарих бэлхэр. За. Таны одоо арах байсан. Дарих яагур шүү дээ. Дарих шинэ бодол. За тийшээ. За. За тэгээд бид хэд аль руугаа вэ? Өнөөдөр бидэнтэй хамт байгаа Рэнди Брэнди. Рэнди бол тренд. Өрөөхтө Рэнди Брэнди баярлалаа. Мөн тутугаа дүүргүрээтэй KFC брэнд. Яг одоо та бүхэндээ өрийн дэвтэр үргэлжлүүлж байна. Хамтаа уцгаа. Одоо хөргөлж ирсээр байна. Бид их юм явсаар. Аа. Яа баяа. Аялмаар хөргөлж байгаа гэж итгэлтэй байна. Аялмаар хөргөлж ирсэн. Ээ таалагдж байгаа гэдэг чинь огтхон ч эргэлцэхгүй байна. Жижигрээд өгнөдө хэлчихэ та. Яв явсаар. За тэгээд энэ ч нэг энэ ганцын бодол гэсэн баха. Ганцын эцгэсэн үү? Аа ганцын эцэг. Дарихээр бид нар нэлээ хоошоо явж байгаа. Гэрлийн дохоогоор ингээ дахиад доошоо явж байгаа. Яа ганцын бодол төр ирсэн байж байна. Тэгээд энэ ч нэг дэлгүүрийн сонгоцсон байна. Тэгээд энэ дэлгүүр рүү ороод одоо өрийн дэвтэр байна уугүй юу? Тэгээд хоёр их та орж үзье. Багаалаа, батараа л байгаа. Батараа байгаа. Тэгээд энэ бол одоо шагаагийн өссөн до сайн нааш ярьж байгаа шагаач одоо байшин барьжсэн тий. Барьжсэн байшингаа харууллаа. Яг өөдөс харсан уулын дээр нь очиод чээжилж явсан өгүүлэг нээсэн уншлаа. Энэ чинь сүүс дэлгүүр хурс олж явахдаа яг энэ ганцын бодол дээр амьдэрч маах байсан. Уу банах явах хамаатныхаа айланд байдаг гэсэн аа. Тэгэл энэ хэр чи ус цөөгөл энэ уртлын уулнууд дээрж явж өгүүлэг цээжлээл цоныхан амралтаар энэ нашаанд бас байшин барьж байдсан шүү дээ. Одоосэр байшин байдсаа байж лээ. Та одоо алдарт цагаан пижактайгаар ирэхэд энд л ирсэн. А энд ирсэн багхгүй харин тий яг тий. Тэгж ирсэн шүү дээ. Хөдөөс ирээд манай хамаатны айлх энд ирсэн ах. За энэ чи тэгээ тэхээ гэдэг дэлгүүр юм байна тий. Тийм байх. За яг ороод шууд зүгээр энэ бол угаас том дэлгүүр. Хоёулаа хожигдсан юм чинь хоёулаа зүгээр нэг нэг л айл тэгэлчих уу. Тэгээ тэгээ. Тэгээ. А нэгийг биш бол нэг нэг. Нэгийг биш нэг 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 л тэгэлчих. Мөж нэг айл би нэг айл хоёр айлыг тэгээ. Тэгж болно шүү дээ. Болно шүү дээ. За
За. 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 Баасан байна. Эмэнаа. Аа нада өрийн дэвтэр гэдэг болоо бас явж байна. Цэг ордог гарав нөө. Өрийн дэвтэр болоо үзсэн батай гэсэн. Үзсэн. Төшний өрийн дэвтэр гэдэг. Манай сагаат энэ нэг дүр хүчтэй байсан юм яа. Тэгээс сая битэр яхаа ороод хоёулаа сая ялагдчихлаа юм шүү дээ. Энэ хоёр цаг хүн аваад хүмүүс өөр даруулаа ялаад. Гарсан байгаад. Тэгээд гарсан байгаад. Тэгээд өөр хүмүүс бол одоо нэг бас ковидын үед бол бас хамгийн одоо өөр хэрэгтэй болоо хамгийн тус өргөдөг юм болоо одоо өрийн дэвтэр болоо байгаа шүү дээ. Тэгээд одоо бид нараас нэлээд олон дэлгүүрүүдээс явж авч байгаа судалчаад бас энэ дэлгүүрээ сонгож авсан. Энэ өөртөө дэвтэр байгаа шүү дээ. За би шүү дээ. Хаяа. Хаяа. Я тогтаа тоогоо ч юм уу те. Энийг бичээд тоогоо хийлээ. А тэр зэн тэр гоо юу гэдэг нь бидгүй юм шиг гэж жаал. Даасан шүү. Тэгээ л заах юм уу. Уггүй бол. Заа, бас юу яа. Бас хэрэгтэй хүмүүст нь бас өгөх байхгүй те. Оолн те. Одоо яаж таарах нь гэдэг юм шиг. Эсвэл ажиллах юм уу? Тэг хамгийн ардлын нүүлээр нүрийг аваад долоот хайл нь. Гэл. За тоолё зэ. Хад тоолё зэ. За хамгийн арын. 1 2 3 4 5 6 7. Оюуна утас тавьдаг гинэ. За 37800. 37800. Утас процент тавьчих юм уу? Энэ хөө. Тэгээ. Юу үнэн тавьдаг гэсэн юм бэ? Аа. Барьцсан. Тэр ахтай дугаар. Энэ тэгээд. Энэ одоо 37800 энэ баг юм биш. Цоох их болгоод ичлэхгүй. Аа. Та юу хөнгөрөө? Энэ юу хийдэг юм бэ? Аа чи юу одоо хөхтэй. Өө тийм үү. Хэдэн хөхтэй болж байгаа шүү дээ. Тэгээд өргөт толгойлцсон уу бас? Юу авсан юм бэ? Авсан юм. Банд нэг хоол хүнсэн. Ахаа уу тий. Босдо нэмэг барах батхгүй. Тий, амар хүнд хөөш. Хүний өр дарсан дандаа архихийн өрийг дараа хийчихсэн. Заах үү. Уусаа даруулдгүй шүү дээ. Тий шүү дээ. Архитэй гэх юм бол дарддаггүй шүү. Аа за. За ба. Тэгээ манай нэвтрүүлгийн дүрмчийн угаасаа яг сонгосон айлал дарна. Хэд ч юм 1000 ч байсан, 100 ч байсан. 100 мянга ч байсан. За 7-р нь тий. За. Ер нь хамгийн өндөр өр нь энэ чинь хэдийн өр байгаа? 900 байна. 900 байна. Аа 900 байна. А тэрийг нь хэдийн өндөр ахан тэрийг заач. Энэ дараа 7440 төгрөгч байна. Энэ дараа дэлгэр талаа гэж байна. Аа. Өөрөх тэгэл боломж боломжоор л бас юм авж байгаах те хүмүүс. Заага ипарт байгаа. Тэр заа одоо нэр нь хэлээ. 16,500 машин мөргүүлдэг гэж. Юу хийдэг? За ямар ч гэсэн мөөжиг ах маань өөрийнх нь дарах хэвээр. Нэг айл өрийг дарлаа. Баярлалаа мөжиг ахтай. За. За. Манай бас өрөө дэвтэр болоог маань бол чинь ул нэг хүн яадаг гэсэн тий. Тэр бол хоёрыг бас нэг нэг өр дарая гэж хүний нэг хүний нэг нэгийг тий. Тэгэхээр одоо мөжиг маань сайн хүний өрийг бас дарчлаа их. Зүв айл таарчих шиг байна шүү дээ. Өгдөлтөө өртөлгоос юм хэрэгтэй. Тий. Юу яаж болох вэ? Шилжүүлж болно. А бис мөжиг шилжүүлж чи карта зурж. Би карта на машин дарах чи тий. За. За өгч. Өөрөө би өөрөө би тань хийж. Оо шууд яаж тий. Надад шууд тоогоо хэл. Эхнээсээ хэд тэх хууд нүрэв. Дэвтэр бол 40-д нүр байгаа шүү дээ. 40-д нүр байгаа тий. За эхнээсээ ингэ. 5 дахь нүр. Дээрээс хэдэн айл байгааг лээ. Нэг нүрэндээ. Нэг нүрэндээ 15-аас 20 айл. 15-аас 20 айл тий. За за тэгвэл 5 дахь нүрийн 4 дахь айлыг хийсэн гэж болчихлоо. 4 дахь айлаа. За. За 5-ийн. За 1 2 3 4 5 за яа. За энэ хамгийн их нэг төлцөн байна. 1 2 3 заяо 4 энэ төлцөн үгүй юу? Энэ ингээд тоорч 4. За тэгвэл энэ 4 дэх нь юм байна. Тэгээ. Түмэ гэж яалаа. За энэ бол дөрөвхөн юм байна шүү. За бодцоо нийлүүлээ бодцоо. Аха дөрөвхөн дөрөвхөн юм шүү. Түмэ нэлээд дөрөвтэй зээлч. Түмэ. За яхаа яхаа. Түмэ маань юу хийдэг юм байна? Үхэн Оо за за за. Бас болж штэ тэгвэл тэ. Одоо ч саяхан нь совилгчны баяр болсон. Тэгээд дээрэс нь одоо энэ хөрхийн эмчлэгч нь болол одоо янгуй совилгч нар өдрөл ковидын үед. Тут гөр ярьж байна тэгээд. Ер нь бол яг хуу ковидын үед манда эмчлэг байна. Одоо энергиш 144,690 төгрөг. Би шийдүүлэх мөөжиг хоёулаа даачлаа гэдээ ойлгочихгүй дээ ард том. Шагаа юм би ихийг хамаагүй их би хийж байгаа шүү. Би ихэн шүү дээ. Гэхдээ мөөжиг бас ихийг төлөх байх л байсан гэхдээ таарж байгаа юм тэр юм. Одоо л маадш. Амри пик одоо чижтэй явах гэж байна. Манай ард том бол хамгийн нийтлэг ард том. Итэм дээр бүгд яхаа засч байгаа. Гай хамтлаа. Хамтлаа. Бүх юм хамтлаа ингээд. За деталээ сайхан харуулаарай. За даагцсан шүү. За. За гоё. Нөгөө хоёр үнэ дарцсан уу? За тэгвэл чи энэ хоёр үний утсан байгаа л. Ер нь бол нийгмийн байдал амжиргааны төвшөөрнөний авир хүмүүсийн хин хэр вэ? Оо, гүн гүн зү амар зү. Яг нөгөө сонголт ажил хийж байгаа юм шиг явж байгаа шүү.
Ер нь хүмүүсийн одоо ер нь амжиргаа төвшин яаж яаж нэгээр худалдаа авах хэрэг баха. Нэг юм байл. Сайн бичлээ шүү дээ. Яг л одоо нэг хайлт хатдаг учраас. Аха. Тэндэр бичүүлсэн дээр бичүүлсэн усууд маань Мм. Борлуулт нь ихсэ. Бус үйд нь тэгэл те. За. За тэг. На чи нөгөө шарах хэр тас өрөө. Нөгөө нэг имп сүвлэгч хүний хоо. А шарах өрөө. Аа за. Яг юм бэлээ. Түмэ ихсэ. Тана. Аа бай түмэ ёо. Тин бай. Оо за сайн байна. Сайхан аварж байна. Би жүжигч алтан шага гэж хүн байна уу? 144. 144 мянган төгрөг байсан байт. Жүжигч алтан шага байна би. Танжино тадахгүй юу? Мөрөөдлийн театрын. Мөрөөдлийн театрын жүжигч алтан шага байна. За. За тий. Тэгэд ингээд энэ цэгээ гэдэг дэлгүүр дээр тавьсан өрөө чинь би дардчлаа шүү. Баярлаа. Одоо өргөө шүү. Тий, одоо энд ямар ч өргөө болсон шүү. Цаа баярлаа. Нэрээ юм уу? Нэрээ тий. Тэгээ ингээд манай Байса зоргоогд хоёр залуу нэг өрөө дэвтэр гэдэг блог хийдэг штэ. Тэгээ тэрэнд нь өнөөдрөөс ороо. Тэгээд бид энэ чи айлуудаас адсан болоод айлуудаа сонгож гад өөрөө ч нөрийг ингээд арчлаа. Амжилт хүсье аа. Баярлалаа ямар гоё юм бэ. А тэгээд би судлагчаас нь асуусан чи өөрөө бас эмч хийдэг юм биш, сувлэгч хийдэг юм биш, эрүүл мэндийн салбарт ажилладаг юм байна штэ, тий? Тэ. Тийм байна. Тэгээд энэ бас гоёнтэй ажил хийдэг, саяхан бас сувлэгчрийн баяр болсон, бас баярын минь төргий. Тэгээд энэ одоо бас нэг коронавирус ковидын үед одоо цаг наргүй ажилтг болсууд бол одоо энэ цагаан нөмөрхтэй баатрууд эмчлэр маань байдаг учраас анартай амжилт хүсье. Тэгээд өргөө бол одоо баян өвчнгөө бол жаргал гэж өөд чи эрүүл их хүсье. За. За яста. За юу хэлгүүг байна уу? Сэтгэл байна уу? За. Аха. Лоо сайн тоо хуйса хувичгоо пастал. Үнэн хуйч өгөөч. Аа, за. Ой, ийм буцаад ирдгийм байна. Би нөгөө аваа сарцсан. За, амжилт хүсье. Буцаж ирэх буинг нь аваа сарцсан. За. За, одоо миний нөгөө айл руу. Нөгөө байна. Хараа хүмүүс ихэнх даалттай байх. Даалттай байна. Өөрөө бас айлуудын уснаас юу гин. Аа, тийм байна. 88. Тийм байна. Эх цоглог юм байна баярлалаа гэдэг өөр итгэхгүй байна шүү дээ. Үний юм уу гэдэг байна. Аяа яасан ч хүнд туу. Тэр аяа тачтай. Яасан ч хүнд аяавтэй. Дайны би баяраа байна гэдэг. Үлээ юу? Үлээ чи үр тавьчаа. Байно. Байно. Оо сайн байна. Өдрийн минь сайхан аварч байна уу та? Аа, энэ дээ. Оо би энэ сэхэгэд дэлгүүрт орж ирээд ярьж байна. Энэ хөдөлгөгчийн утсаар ярьж байна. Би энэ Emotes Production-ы жүжигч Мөөжиг гэж хүн байгаа мó? Юу байгаа маа? Emotes Production-ы жүжигч Мөөжиг гэж хүн байгаа маа. Тэг. Тэгээд энэ өрийн блог гэж нэг юм, өрийн дэвтэр гэж юм блог байдаг юм аа. Facebook-оор явдаг. За тэр нь яадаг вэ гэхээр юм жүжигчд орж ингэж зочлоор ороод ялагдсан хүн нь одоо дурын нэг дэлгүүрийг сонгоод дурын нэг хүний өрийг дарддаг юм аа. Тэгээд би энэ сэхэгээ дэлгүүрт орж ирээд таны тавьсан нийтдээ 37800 төгрөгийг чинь дарчлаа шүү. Аюунаг энэ одоо аюунаг гэдэг хүн тавьсан юм бэ? Та одоо хань ижил нь үгүй шүү. Тий. Хань ижил нь уу. За тэгээд ингэж өрийг чинь дарсан шүү гэж хэлэх гис юм аа. Аа, за. За, зүгээр. За, тэгээд ирүүлэн хийх үсэе. Яа. За. Чааш нэг олон минут ярихааргүй юм байна. Ерөнхийдөө сэтгэлд, нь тулцлаа. Тулцлаа, тэгээд зогсчихлаа. Холгоо олтой байна сая. Олтой, тэгээд байгаа. Дотор аймаа баярлж байна. Сэтгэлд үс юм авахсыг бас мэдээгүй биш. Бас мэдээгүй ихтэй юу авсан чинь. Нөгөө тэгтээш манайхны зарим реакцод их өөр гэдэг чинь би азын суглаа хөтлөөд байсан чинь машин очиж байгаа байхгүй юу. Нөгөө би нэг том суглаа. Тэгээд та ингээ машин очилоо баяр хүрээ гэсэн чинь за баярлаа гэсэн. Тэгтээ байлээ. А ер нь бол одоо тэгтээ одоо миний одоо үзэх туфта блог хоёр дүүгийн хийж байгаа. Одоо нэгдүгээр дөгөөчтэй. Аа. Хоёрдугаар үр дүнтэй. Аа. Тэгээ гуравдугаар хандлага чиглэл нь айгүй зөв. Зөв тий. Тэнгүүд одоо энийг үзэхэр үнэхээр бодитоор хүнд тус болж чадчих юм уу? Үнэхээр чадчих байгаа. Одоо эн чинь нэг тийм
мөнгөндөө баярлалаа, баярхаад байгаа хүмүүсүүдийг оруулахгүй байгаа шүү дээ. Тийм баярхсан юм бол чи түрүүд одоохонд байхгүй дээ шүү дээ. Тэгвэл яг нэг хүнд ирээд нэг хоёул 100 цасаар хүн тусалчих. Тэгээд 150 цасны үр дарчихсан юм сэтгэл бол одоо манай урлагийнханд бол байна шүү дээ. Гэхдээ тэрнгүүд одоо манай урлагийнхан бид нэр хандан манд юу л болон тэрэн дээр ядаж бие зориулаад явж идэх хүмүүс шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр болоод ингээд дандаа тийм уран бүтээлчдүүд ороо тэр нь ингээд бодиттоор бас нэг яг үндэ бол энэ чинь нэг сая төгрөгийн асуудал гэдэг нь хүнхээрээ хүний амьдралд амар том сая төгрөг гэж байгаа. Зарим хүнд бол сая төгрөг нь 100 төгрөг шиг хүмүүс байгаа. Тэгтээ ахын гэж очиж байгаа юм бууж байгаа чигдэл энэ одоо дүүргийн салбар одоо энэ тэн очиж байгаа энэ газруудад бол үнэхээр энэ одоо тэмдэглэгдсэн байгаа энэ хүмүүсд бол энэ амьдрал үнэхээр тодорхой хэмжээний тэр мөнгө нь амьдралд нь хэрэгтэй байд хэрэгтэй байгаа учраас тэр хүн нэрээ бичүүлж ингэж ярьсан байгаа шүү. Тэгэхээр ийм нөгөө нэг одоо зөв субъект рүү аягүй тийм очиж байгаа байна тий. Гоё болоо гэсэн үг чинь. Тэгээ өнөөдөр бас хоёр ахыгаа одоо энэ нэвтрүүлэгтээ одоо урьж оролцоосонд өрийн дэвтрийн хоёртоо нэм влогинг үүсгэн байгуулагч таа. Энэ бол аягүй сайн бодож олсон юм влог. Би анх үзчихэд эндэг яг ямар очтой болдог шууд ингээд төлөө төлөө ингээд ингэх юм болоо. Тэгээд ихний дугаарыг үзээд хоёр дугаар үзээд аа маш зөв одоо бас бодно гэдэг чинь аягүй чухал байхгүй тий бодоод тэрнийгээ одоо бүтээл болгож контент болгож одоо ард түмэнд одоо нийлүүлнэ гэдэг бол уран бүтээлчүүний бас хамгийн зөв зүйл байна. Тэгээд та хоёр бол энэ аягүй сайн бодсон юм влог юм байна гэж би бодсон. Тэгээд сая мөөжиг хилчлээ тий өгөөжтэй, үр дүнтэй, зоригтой, чиглэлтэй, дээрэс нь буянтай, нийгмийн хариуцлагаа бодсон юм, хөгжилтэй ийм влог. Тэгээд өнөөдөр бас зочноор орсон нэг хэрэгтэй хоёр ч гэсэн айл юм бас тодорхой хэмжээний бас өрийг дараа. Тийм бас нэг айл өрхт бол нэмэртэй л болж байгаа байхгүй тий. Тэгэх баярлаа. Тэгээ миний хоёр энэ влогоо тэгээ сайн сайс нь хөгжүүлээд маш сайн яваад нэг өдөр Монгол улсын өрийг дарсан сууж хим бэ гэх юм. Тийм шүү дээ. Тийм шүү нэг өдөр очсон одоо тэр Европын ч юм уу том банкн дээр очичихсан юм өрийн дэвтэрээс явж гинэ. Ингээд нэг орон сонгоё гэсэн Монгол улсын орон сонголоо гэдэг энэ хоёр тийм шүү дээ. Тэгээд хим бэ гэх юм. Цаашаа тийм ээ одоо ард түмэндээ хэрэгтэй бас нэг тэгчих юм билүү. Нэг өдөр бүр Монгол улс хэрэгтэй болсон юм байна. За баярлаа. Баярлаа. Хамтд чирсэн KMC тэгэхээр бүгдийн фотос 7555 10. За ямар ч байсан өрсөн хоёр зочин маань уралдаан тэмцээндээ хожигдоод хоёр айлын үрд авчлаа. 180 ка хавах гэдэг. Бүгүүгээ мессеж ирэхтэй. Тэг. Гэхдээ ягаад ч юм зүгээр хоёр дүнд ягаад ингээд энэ влогоо үржлүүлээ гоё хийгээд байна гэхээр яг энэ хүмүүсээс яг утсаар баярлаа гэдэг тэр ганц зүйл урамшиж гоё таага цааш нь өргөлтөөд гоё явж байгаа. Үнэхээр гоё мэдрэмжийг авдаг. Манай хоёр ахмаач гэсэн мэдрэмжийг авсан баха. Авлаа. Сайхан. Сэр айгаа жохол юм байна те. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэгтээ мань хамтран ажиллаж байгаа Рэнди бол тренд гэдэг нөхөө нөгөөний таны дуртай. Аа тийм дуртай. Нөгөө нэг овёстэй чигээр тархал. Оо сайхан. Аа мууч гэхдээ. Йоо чи дуртай. Билэгтэй яа. Билэгтэй биш. Билэгтэйсэн биш. Үзэгшилтэй бяцхан дүнэртэй гэж хэлэхэд хүүхдийн баярыг зориулаад Рэнди одоо Рэнди чихрний зүгээс гоё уралдаан зарлаж байгаа. Юу вэ гэхээр та бүхэн манд Рэнди бол тренд гэдэг урал ингээд дуу гоё дуусан байж байгаа. Жижиг чимшээ дуусан байж байгаа. Тэр дууг өөрийнхөө чадах ядгаараа гоё дуулаад өөрийн цаавраа бичлэг хийгээд тэмцээд оролцох боломжтой. А эндээс бол анхны 100 хүүхд билэгтэй. За мөн дээрээс олсон бүх хүүхдэд бол тасралтгүй тодруулах хэрэгтэй. Дээрээс нь 10 одоо шилдэг оролцогчийг тодруулах юм байгаа шүү. Баярлалаа Рэнди бол тренд байлаа. А мөн дээрээс нь дутуугаа дүүрэг өрөөтэй амдд чавсан дахианы KFC брэнд бидтэй хамтран ажиллаа. Хоёр ахтаа маш баярлалаа. За. Хоёр дуудаас гараарэ. Маш баярлалаа. Энэ гоё одоо бас үр өгөөчтэй влогоо цааш нь сайхан үргэлжлүүлээрэ. Тэгээд өнөөдрийн дугаарт бас оролцсондаа маш баяртай байна. Амжилт хүсье. Тэгэхээр бэлэг авах гэж бодсон гэж байна. Тэгтээ нөөчтэй. Өдөр бүр энэ эмсэглэж яахыг гоон хүмүүс бүгд хичээж байдаг ч оноч осж өгсөж өрөөдөж бидний амьдралыг жир юм биш эдрэт эрсдэрсэн жолн чатрын лого шиг амьдрал өрн кино шиг бүгд өөрөөрийн дүрийг бүтээн өнгөрөх цаг хугацаанд бүгд өөрсдийг үлдээн харилцан адилгүй хугацаанд дэлхийгээ бид ойлдог харин зарим нэгтлэн буцаж бидний гонёглуулдаг зүг ябл зөөлөн зөөлөн салхиулэн зурж өнгөрөх хүмүүс бүгд бидэнд дурсамж аавлдэн юу сайхан мэдээж амьдрах сайхан.